дэлхийд гахагдах Монгол авиасыг дэмжигч Хас банк төлөөлж байна. Зүгээр царсандаа сургалт хийх үү? Ярилцгаа гоё хийгээр үү? За. Сэндэн он тавхан дээр өдөр мэд үү? Яа. Чичээм. Ахуй дэнс харагдаж байгаа. Өтөө яваа хөт автсан байна. За, утсан байна. Одоо баяр иднэс дэ. Одоо хэртэ? А? 20 настай. Ямар мэрэгчлээ үе юм бэ? Барилгач юм. Аха. За, барилгач юм. Барилгач утсан баяр маань ягаад манай шоуд орж ирв? Өөрийгөө одоо авьяасыг сорих гал. Ягаад энэ барилга мэрэгчлээ сонгосон бэ гэхээр нэг талаар нэг амьдралын боломж маань тэр хэрвээ би дооныхаас чиглэлээ сурлаа гэхэд төлбөр мөнгөн хэрэгтэй болно. Тийм учраас барилгынхаа мэрэгчлээ сонгоод тэгээд тэр нь цаанаасаа тэтгэлэгтэй сар бүр 45,000 төгрөгийн тэтгэлэгтэй одоо 70,000 болсон. Тэгээд нэг талаар тэтгэлгээ авчихна. Хоёр талаар мэрэгчлээ олчихна. Тэгээд бас арга хэрэгтэй хэрэгтэй л юм. Наад миний дооныг та хамгийн сайн дэмжиж надад тусалдаг нам байдаг юм бол ээж маань байгаа. Маань одоо 62 та 62 та. Эвэр айгуу жоохон бахтаа тийм мөрөөдөлтэй байсан. Одоо нэг миний тийм цэцэрлэгээс нэг бага нэр шилжчихт нэг хүүхдийн мөрөөдөл гэж юм хэлдэг шүү дээ. Энд дээр дуучин болох гэж хэлсэн байдаг. Багасаа л ер нь дуулах туфтаа. За. За хэдэл үзэлбэр үзэх үү? Broken down and turn the lights down low. Put some music on the soft and slow. Baby, we ain't got no place to go. I hope you understand. I've been thinking about this all day long. Never felt a feeling quite this strong. I can't believe how much it turns me on just to be your man. Maybe nobody ever loved nobody. We can take our time. Come a little closer. Let's go over what I had in mind. Broken down and turn the lights down low. Put some music on that soft and slow. Baby, we ain't got no place to go. I hope you understand. I've been thinking about this all day long. Never felt a feeling that was quite this strong. I can't believe how much it turns me on just to be your man. I can't believe how much it turns me on just to be your man.
Үнэхээр бүжиглэхгүй байх аргагүй гоё дууллаа. Аа, гоё бас хоолоо байна. Чиний үнэхээр зөв дуугаа сонгож дуулна гэдэг энэ байхгүй юу? Үнэхээр хүн өөртөө зогсон өөрийн юм олж, өөрийнхөө юмыг таньж, тий? Дуулна гэдэг энэ. Би ч юм тэрэн дээр баяр хүргэмээр байна. Ээж нь за тэтгэрд байгаа гэсэн. Магадгүй аав нь би бол урлагийн үн чи юм болов уу гэж бодох юм. Аа маа нөтс. Эр мөцөрөнд. Гэхдээ аав нь одоо бол тэнгэрээс хараад сууж байгаа хаа. Гүүгээ ийм мундаг том шоунд ороод ийм олон хүнийг байсвэж сэтгэл зүйн эзэмдэж байгааг аав нь бол энэ түнг хүн бодгоо бас харж байгаа шүү. Миний аав 1979 онд өвд болоод би яг тэр оройн нутгалуудад би тоглолтод орж исэн. Өнөөдөр чи бас аавыгаа дурсаад энд нолимс дослуудаа зогсож байна. Ер нь бол урлагийн хүн бол маш хатуу байх хэвээр. Гэхдээ би аавыгаа бас чи аавыгаа тэнгэрээс бас баярлуулж чадж байгаа байх гэж би бодож байна. За тэгвэл шүүгчэд юу гэ тэнцэх тэнцэхгүйгээ хилээд отхон баярыгаа тайлбар ягш оруулъя. Рокет бэ. Чи бол гоё хоолойтой байна. Ялтчгүй гоё хоолой бол ялтчгүй гоё юм. А тэгтээ гоё хоолой гэдэг маань бас өөр авьяас. Тэг юм уучлаач чи бол авьяастай залуу. Чао тэнцвэллээ. Баярлалаа. Тэгээ чи ямар ч байсан энэ шоунд явсан ч байсан энэ шоунаас явсан ч байсан яваагүй ч байсан би чамтай хамтарч бас ажиллах тийм сонирхол надад төрлөө. Чамтай хамтарч бүжиглмээр байна. Тэнцлээ. Гайхамшигтай бүжиглээд гайхамшигтай дуулаад дахин дөрвөн тэнцсэн аваарай. Дөрвөн тэнцлээ. Баяр хүргэе. Маш баярлалаа. Бас хөөр байгаа. Аа баяр хүргэе. Баяр нэг сайхан өглөө чимээ. За яасан бэ? Өөр тайзан дээр гараад бүр яава юу болов? Ойч мөйдөд байгаа юм шиг үзтээ. That's good. Яг энэ чээс гахта шал өөр хүн гарч ирсэн. Энэ чээс орж ихтэй бүр амар өөр орж ирлээ шүү. Хин гэдгээ харуулж чадлаа. Дараагийн шатанд битээр чамтай хамт суув байх. За. Бүх зүйлээрээ хамт байна. Окей. Уусан чамруу ярина битээр. Хөн утхгүй болсын. Окей. За. Ярстай юм зүйл шүү. Баригл хоолойтой барилгачсан залуу маань ёстой л мөрөөдлөө биелүүлээд буцлаа. Дараа дараагийн шатанд чинь амжилт хүсье.